соёлын өвийг сэргэн өвдүүлэгч Unitel Group үзүүлж байна. Монгол дуу 4K төсөл. Hero Entertainment, Unitel Group хамтран ирээдүйн хойч үедээ хуучны болон орчин цагийн сэтгэл хөдлөсөн 100 дууг өвдүүлэн үлдээж байна. Энэ дууг миний одоо манай хурд хамтлагчин гэрүүлийн хамтлаг, манай хамгийн том ах Гамболд гээд одоо бурхан болсон Амгалангийн садлын Хужруулангийн цэргийн ангид байхдаа 1978 онд анх зохиосон байдгийг Уг Аян өөрөө бичсэн. Яг цэргийн хуарангаас гарсан тухайн үеийн 3 жилийн одоо цэргийн хуарангаас гарсан тэр сайхан бүтээл байдаг юм аа. Тэгээд энэ цэргийн бодол гэдэг бол яалтчгүй манай хурд хамтлагийн болон манай рок попын түүхэнд бол яалтчгүй алтан үсгээр бичигдэх хитийн хит дуу юм аа. Let's soar.